Never going to get it, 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 never going to get it. Jack, Sam Өнөөдөр та бүхнээр зориулж миний ярих кино бол 2016 онд анх нэрлэгдсэн Central Intelligence хэмээх бади акшн комеди фильм ба. Эл төрүүдэд шүтний дагн фарсаж, Скорпион Кинг, Жуманжи хэмээх том том кинонаад модас шагнал аваад байдаг. Гүч хээсэн Санкүгийн хөвтөднэс хол илүү ашигтай кинонууд тоглсон нохоо зуутааны рестлер, дуучин хөгжимчин кино жүжигчин Дүэн Джонсон Мон Кэрон Хартнер голлох ролодыг бүтээсэн байна. За ингээ бүгд тэр кинонд орцгоо. 1996. Аглах сургуулийн хувцас солих хөрөөнд нэг дөвөн жад дуртай дууган альцгсан швшүрт орж байна. Түүний энэ үйлсийг анги их таа нууцаар хараад шоолн загсна. Илүү их сургуулийн заалтанд тухайн жилийн шилдэг төгсөгчийг шалгаруулж байдаг. Энэ хүнэр хүндтэй шагналгийг тэдний сургуулийн од сургуульч Кейл үн авах бөгөөд манай хүн олны өмнө гараад хүндэтгэлийн үг хэлж байтал нөгөө дүүшин тусанд орж ирсэн бандиг эхээс төрсөн чигээр нь заалны голд авчираад шийдчихдэг. Тэнд цугсан хүмүүс бүгдээрээ бүдүүнэг шоолн инээж эхлэхэд Кейвэн нөгөө хүүг өрөвдөн дээгүрхэ тайлан түн дөмсүүлдэг. 20 жилийн дараа Келвин сургууль төсөж байсан үе шиг оnlи дунд тийм ч алдартай хүн байхаа болсон байх. Тэр бусдын лад оффист ажиллаж душаал твшиж байгаа хүмүүсийг хараад би түүхэн дотороо атаархан зогсоно. Одоохондоо да маны үний амжилтад хүрсэн хамгийн том амжилт нь Дон сургуулаас хош үергсэн хайртай Мегихийн өөрийг болгож чадсан юм. Гэвүүн өдний цайны цагаар ихнэрттэйг хамт тоалдж да байгаа төгсөлтийн уулзалтандаа ямар гом байга талаараа Мегид хэлдэг. Мегис уурлаж би энэ уулзалтанд зориулж үнтэй даашин зоо. Захиалцсан шүүдээ яач хад байгаа юм бэ гэтэл манай хүн өннө ихэлж намайг ахлах сургуулаа төгсгөд бүгдэл энэ залууч алаад өх байх та баатал хотын дараг болох байх гэсэн найдлах тавьжсэн. Гэтэл одоо намаг харалт өдөржингөө цаастай зууралтж душаалт девшигч үгүй оффист харах царайлаа нэгмө нэгтлэн бодох чийгээ сууж байна шүү дээ гэж хэлдэг. Маргааш өдөр Кэлэн ажлын цагаараа яг манай монголчуудад адилхан фейсбுக் ороод байжсэн чинь шаал танихгүй боб стоун гэж нэг нөхрөөс найзын хүсэлт илгээсэн байд. Хэн гэдгийг сайн мэдэхгүй байгаа ч Келмэн түүний хүсэлтийг хүлэн авд. Гэтэл Боб түүнд шиодал мессеж өчн, альваа анда ууццаг ганц хоёр зүйл юм ууцгаа яг гэн дээр. Келмэн ч юу вэ? гэж асуухад нөгөөх нь хариуд нь яагав вэ? Би нөгөө сургуулийн заалтанд нүцгэн гэж хэлхийг сонсоод мана хүн шиодал түнтэ ууцхагийг зөвшөө. Ой залуу Ой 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 ой. Бобд уулзсан дарууд л Келвин 20 жилийн өмнөх нөгөө бүдүүн жаал ийм амар боёог нөхөр болчихсон байгаа хараад хоёр нүдэн дээр читгэж жаддаг. Ингээд манай хоёр хооч надурсан нилэт ярьж суусны дараа бобо нэмж уух юм авчихад ирэе гэд босд. Гэтэл хажуугаар нь явж исэн нэг нөхөр боби сууж ясан сандлыг авах гэтэл Келвин босч Анда наа чинь хүн сууж байгаа штэ гэд элдгэр түн тайлбарлах боловч жижиг гэн битер рах залог нөгөөх нь бүр багтаачихсан. Яасан гинэг гөлгмэн гэд тарьчих. Боб ч энэ үед Кэлүний араас гарч ирэн тэнд үсэд байгаа үйл ойлцолцлыг эвдээхэн хэдэн булчингийнхаа тоогоор шийдчихдэг. Кэлүн дөнгөж сайн болоод өнгөрсөн үйл явдлыг үнэхээр гайхан хүлээж авд. Тэгэд гараад алхаж байтал Боб дүнд аль ви хандаа сууч. Хоёулаа нэг газар руу хамтдаа явчаад ирэхийгэж ил. Ийгээр тэр хоёр хуучин сурч байсан сургууль дээр ирсэн. Келминий од байсан үеийнх нь дурсам сэтэрч, ийне талд н алхаж байхад боб шалдан үее санаж гонглен. Питер өдрөөсөө шажууд минь хүн байхад ховцсан тайлч чадгаа байж гсангэ гэж хэлдэг. Тэд алхасаар 1996 оны төгсөлтийнхэн зориулсан шилэн хооргон дээр ирсэн байна. Тэр хоорг яг л Келминий хуви амжилт их 10с дурсам мэтэр харагдах боловч мана залуу өвөнд нэг их баяр илдэв гү би өөдөө алтан чит биш нэгтлэн бодгч болсон амьдрал имэлвэн да сэтгэл санаагаар баг зэрэг унсаа кэлвэр гэртеэн эргэж ирээд шин найзтай баяртай гэж хэлтгэ гэтэл нөгөөх нь түүнээс салахта нэг их яарахгүй байгаа бөгөөд анда ман чин нэг цалингийнхаа нэг олон усын гүйлийн зэсиг нэг учрыг сайн ойлгохгүй байгаа чи нэг нэгтлэн бодгч юм чи ганц хоёр юм хараад мэржлэлийн зөвлөгөө өгөөч чи гэж гуйснаар бид кэлвэрэд орт дансыг нь нээгээд яг учрыг нь олохгүй сууджитл боп компьютер дээр нь биваасгач гэнэ чатрын ажилтгч 1xbad Аа бүхэн бичлэгийн дор байрлах link-ээр ороод бүртгүүлэх хэсэгт даран амар хийсэн миний нэрийг промокод хэсэгт хийж бүртгүүлвэл хагасний депозитэн дөө 100% бонус авах боломжтой. Промокодг бүртгүүлэхэд 410,000 төгрөгийн бонус авдаг бол миний нэрийг хийснээр хэдэн төгрөг хийсэн түүнийгэ бонусанд авнаа гэсэн. Э, за ингээд бүгдээрээ кинод орцгоо. Тэгээд за заанда мен чи ер э, нь тана том өрөөнд яван дэр хонч хийдэ гэд унтаад. Өглөө болоход Кэвэн ажилдаа гарахгүй доошо буугаа эртэл хэнийг нь төдний хаалгыг догш Нэгэ таруула. Тагнуулын төв газраас явж байна гэд нэг хүн зогсож байдаг. Та энэ хүнтэй уулзчихсан уу? Гэхдээ танилгүй явах том айдваа нэгэ том өрөөгөө яод ортол нөгөө том битэд залуч нь орооч имбитэл хураагаад ормоорок үе алга болоод өгсөн байна. Тагнуулын төв газрын Бобиг усаасан урвсан хүн амны гэмт хэрэгтэн гэж хэлмэд хэлдэг. Мага гөрч үүнийг сонсоод найс найс гэдээсэн. Жигхэн бүтэхгүй гар байсан байна гэж. Боб үрд нь ямар нэгэн муу зүйл болсон тохиолдолд олбоо барих ганц хүний дугаар үлдээсэн нь Кэлман байсан бөгөө таг нуулын төв газрынхын төвөн дээр ирсэн нь ийм шалтгаантай. Нэгэ өмгтэй Кэлүнт хандаж одооноос би танаа найзыг бархинтул чамайг өгөөш болгон ашиглана гэж хэлт. Инээтэд манай жижигхэн залуугийн ажил дээр дагаж ирнэ. Өрөөндөө ороод удаагүй байтал түүний ажлын утас дугаарж аваад байна уу хинбэ гэтэл боп. Тэгээ match том асуудалд орчихсан юм аа. Хойлоо танаа ажлын шатан дээр уулзъя. Ман бүхнээ хэлийа гэж го. Таг нуулын төв газрынхын ч энэ яряг сонсоод шат руу гараад гүжих боловч боп дэднэс нэг алхам илүү сэтгсэн байт. Жижигкен залуугийн зүрх хурдан хурдан цохилж энэ ч одоо юу болоод байгаа юм бэ? гэж асуух боловч боп донд юу ч хариулгүйгээр гар бу атгуулаад яагаад ч юм бэ түүний зангиаг таазнаас өргөөд шатаачдаг. Сондорсон кэлмэн өрөөнөөс гараад орилж гар. Нөгөө цагтаа нар чирч хөл толгонд мэдгэдэхгүй зодон буудалцанг ихэлдэг. Бомбар бүгдийг ганцаараа жгсалаас гаргаан бичгэн айж байгаа авад тэндээс зүгтэх гэж байтал таг нулын туу газрынхны нэмэлт хүч хүрээд ирдэг. Тэр <coughs> үед чи надад калвэн шигэд гэдэг байсан бол таагүй амжилттай хөдөлгөх байсан юм. Горл. Хойр. Нек ил толгоон мэддэггүй оффис улам бужигсан заваасны нойтон газар болоход бобоийн завшааныг алдалгүй ашиглаж чадлаа эн бүхний дараа манай том битэ залуу зүрхэн дэлс чигсэн харахын даавар байгаа найздам бүх ухра хэллээ 371 үе өмнө хард орог гэдэг нэртэй гентэрэгт манай улсын тагнуулын програмыг хулгаалчихсан одоо тэр үүнийг хаарзах төр дуудлах бодлонд оролон хин их мөнг амсанд нь үүнийгээр зарах гэж байгаа гээ тайлбарлаж өгдөл кэл нь яг одоо наа таараал ийцэн кар машинaad зогсоо би энэ ажиллаас ч гарлаа Чи би бол алуурч. Харин би бол жирийн нэг хэрэг. Тиймээс бидний зам нийлэхгүй гэж nilээд бохимдлтай хэлтээ. Бобч бүр аргаан баран би хамтрагчтайгаа зүг тэр хард ор гемт хэрэгтний байрлаж байгаа газарт очсон юм л да. Тэгээд яг барьж авдгийн даваа дээр хамтрагч маань эсрэг бөмбөгтэй лифтэнд гацчихсан. Найз маань ч насворч гемт хэрэгт хүн зүгтчихсэн. Кэлвэ хариуд нь мань цаа ойлгож байна. Өрөвч чижээ. Гэхдээ би ч хамд юугааш тусалж чадахгүй шті. Чи намайг гэртөө зүгээр л хариулч та гэтэл өнөөхнөх нь хариуд нь ээ ханда. Чи гэр гэр гээл бахи. Тэр их чи төрүүний хүүхн нэгжлэг хийнэ гэдээ одоо жинкэн самарсан соожоо. Чи тийш очоод дэмэн шті гэд боб. Ариа зогсч төл нэг хөглөхгүй зоч нь тэтэн дэр. Боб жоох таа ханда. Гэс миний харт орооро ман чаваа хамгаална гээл хөлсний алуурчнтай амар өрл тавал зодтолчих гээсэн чин кэл нөгөөтхнийх нь бочоо хулгаалаад зайлээ. Тэгээ их хэвлүүгөө залхаад хаараа, гэрлүүгөө битээ очоорой. Хойноо сэтгэлзүйнчдэрээ цаг авчи. Тэгээд тэнд дуулцоё я гэж хэллээ. Амхынд бол бүх юм боцоолуулчих санаатай нилээд ярангу алхаж байтал нөгөө нэг тагнуулын төв газар авцэр хаарис гээ хүүхэн гинэт манаа хүний уур гараад Тэгснээ. За, танаас боб бол сэтгцийн хүнд тэлбэрийн өвчтө. Тэр чамд хардрог гэж гимт хэрэгтэн барих гээд явж инаа гэж хэлсэн нь чудлаа. Үнэ хэрэгтээ танаас боб ч н өөрө тэр хардрог. Эцэлэхэд мана хар цоохон жижигхэн тарихт тэлбэр х шахаж нөгөөд үлийн ярсэн болгонд итгэж эхлэнэ. Ингээд хаарсан өвгсөн тохио тамжуулагчийг аваад бобт уульцгал юм бол би танарт тохио тамжуулах болно гэж амлав. Гэхдээ сэтгэл зүвчтээ хийх уульцлтанда жаахан хоцорч ирнэ. Калвин дээр нэмч. Сайн уу Калвин? Мэд чиг хургч. Эхнэрээ аюулд оруулахын тулд Кэлүн шин сэтгэл зүйч игэ өмнө нь таньдаг байсан гэдгийг хэлж түүний арга барилаар сэтгэл зүйн тусалцаа авцаа я гэж хэлдэг. Ингээс сэтгэл зүйн зөвлөгөөч ихлэж бүх зүйл амжилттай явж байсан ч сүүлийн хоёр хоногт амдирал нь оронгороо эргэж гисэн гэдгийг Кэлүн гэнэ цаанаж бовд то хэрэлснээр Мэгги урлаг гараад явчихдаг. Экстертэг хэрэлсэн ууранд манай жижигхэн залуу нөгөө тохой дамжуулагчиг эгэтэл дарчихдаггүй. Бооб сандарч Би тедний яриад байгаа тэр хард орогч биш ээ. Ямар ч буруу надад байхгүй. А харин үүнийг батлаж нэрээ цагаатгахын тулд надад ганцхан чийл туслаж чадна гэж идэвхсээр Кэлүнийг юм тайшхирд. Инээ тэр бообыг дагуулад олон усын гүйлгээний мэрэгчлэн драйвер гээд нэг танил дээрээ авчирнэ. Гэтэл нөгөөх нь 20 жилийн өмнө бообыг тарган боой багтна. Олны нүдэн дээр швшэг болгосон хүү байж таард. Эхэндээ тэр жирийн нэг боловсон ир шиг байх бөгөөд өнгөрсөн явдалт бобос уучлалт гуин мана хоёрын сургалж ирсэн олон улсын гүйлгааны дугаарыг орчигдв. За зэгэд түүний талар сайнаар бодсон суужсэн чи өнөө эрэгтээ мана бобик дээр фрэнктэйч байсан болоод явчихдаг. Кэлвч том битэн найзынгаа юу хий чадах юм? Дэд хүчээр ала дөхөндэй гэтэл өнөөхнө баг насны трауманаас болоод тэндээс чимээг өхөн гарата алхачихдаг. Кэлвч түүний хараас гартл утсан дуурын аваад харуул хаарис. Өнөөхнө түнд чи яг одоо хаа бага газара хэл. Бидний очилт алнаад хэмтэр хэрэгтингээ саатуулаад байжээ гэхин тэр. Өнөөдөр Кайлын гудамжинд гараад эртэл бооб түн хандаж ахлах сургуульд надтай хүн шиг харьцдаг байсан ганцхан хүн бол чи. Тиймээс чи бол миний их гэж болох хамгийн сайн найз маа гэж хэллээ. Хүн сэтгэлээ нэгэ түнд тим их их итгэл хүлээлгэж байгааг мэдэрсэн. Кайлын намайг уучлаарай. Би чиний тэр итгэж найдаад байгаа үн чин биш юм шиг байна. Сая харьцаалга чамаг саатуулаад байж vẻ гэсэн. Би бага газара хэлчихсэн гиснэр мана хоёр цаг да нарт баривчлаг Харин усмана том битэ залог байцаач аа харин кельвин найзгийн барьж өгсөндөө гэмшиж тэндэс хэрхэн оргох талаараа бодоцсон. И ч аа то юу вэ? Байцаал давчгаа өрөөнд дүлхөрийг мана хүн олж аваад дутгш орон хаарын ширээтэн гавлаад амжилттай зүгтж чад. Поп нацтай хандаж. Андаа нөгөө олон усын гүйлгэний номер байна штэ. Чи тэрийг уртрг өргөргүй болгож GPS дээр хийгээд үзтээ гэж хэллээ. Келүн кодын координат болгоод хийгээд үзтэл нөгөө тусгай програмыг наймаалцах газрын нэр гараад иртэ. Бостон руу машинаар явбол наймаа болох газарт амжилт очоод чадахгүй учраас манай хоёр онгод цулгаалаар шийднэ. Келүн тентхи харуулыг саатуулж хооронд поп хажуугар нь хэрэгтэй зүйлэ чигсэн. Загэм манай хоёр хүлсэн газарт ирсэн байна. Яг хаана хийхдэг юм бол доо гэж бов дотро бодсон зөгсчдөл анда тэрий хардаа тэнд газар дурах зөгсөл ш tilt. <imit> Уулцулт болох хамгийн боломжтой газар ер нь тэр ш үгэтэл бов найзыгаа магтаад чи энд дэ хүн хараад ээч би орчод ирэе гэж тийшээ галхав. Бов дот төшөө яваад ортол нөгөө програм уталтаж авах хүн баахан бууда залуустаа ган унтаж аав. Кэлүү харна гадаа зөгсөж байгаад нөгөө зөгсөл руу хаар ишийг орж явахыг олоод арчдаг. Тэгээд нөгөө яриатаас хад дурах чинь энэ мө хүүхэл байсан байж тээ гэж тэр ихэнх тэнд дэ дүнлэлтийн найзтай анхааруул чи хэлэх гэтэл өнөөхнө утсаа авдаггүй. За за дүүр чимээ. Бодоод нөгөө зоксол руу хаар исэн араас яваад орчихдог. Гэтэл хамтрагч бодсныгаараа боп карманнаас нэг жижигхэн плашдис гаргаж ирсэнээ нөгөө дээр юмштэй дэ зарх гээ тайлбарлалсан зокшичийтэл ханьны цаанаас генэт өд болсон хамтрагч нь гараад иртэ. Тэгээ тэр энэ хөр бол тагнал. Харин би бол жинхэнэ хард. Чиний авах гэж захиалга өгсөн зүйл энд байгаа гэд бас нэг флаш гаргаад ирдэг. Ядрагатай шанс тий. Юрки та нэг тийм заварсан юм болох байгааг ойлгсон худалдан аवकч. За гөлгнүүд та хоёр хойлоо наа барьсан байгаа юм газара. Яг энэ үед бас нэг өөр хааны цаанаас хаарээс хүмүүсээ дагуулад гараад ир. Бууталцаал буу юм болж тал тэдний буунт унаар Кэлви нухан орж газарт байсан хоёр флашыг аваад зүгдэж гар. За тэгэл амар гүүжсэн чим манай залог нэг машин араасан дааж эхлэн. Хөлн зусч яг дайруулдгийн даван дээр боп хажуу талаас нь гарч ирээд цөм өрөгдөв. Боп машинасаа бууж ирээд энийг ганда зүгэрүү гэтэл өөрлөнд бууц хөгийн үлгийг бодоод Кэлви Төнес сүгдэж байна. Гар чирэл амьсгаагаа даран ганцаараа юу болоод байгааг эргцүүлэх гээд байж итэл нэг тал асна. Боб нөгөө талас нь түүний хамтрагч бууд тулхаад гараад иртдэг. Бачи их орноос урагс Фийл буугаар алдаж Кэлвен түүн, түүнийгд газраас авав. Нүдэнд анчж байгаад буудтал боб эн боксиг ончхан дээр. Өнөөс ньолоод ухчихсэн филосолч босч ирээд наа буугаа надад өг хэмэ Кэлвениг зандарч эхлэн. Жижиг залуу ямарч эргэлзээгүү файл буугаа чиглүүлээ. Түүник буудаж унгах гэдэл сүмэн дуусчихсан байдаг. Өнөө дараа хинэнд хэмбэ гэдэг асуултын хариулт гарч ирнэ. Фил жинхэнэ хард торг гэдэг. Кулэн зөвшөөрөд бобиг 70% сул дорой гэж тоомжлоод 남жт. Өөрийнхөө үхлийг маш ухаалгаар зохион байгуулж бүгдэд итгүүлсэн Фил Кэлүнийг номхон зогсоож байгаад буудах гэж хэдхэн секундын дараа үхэлтэйгээ нүүр тулах гэж байгаа. Жижигхэн залуу өөрийнхөө ганц сайн чаддаг үсрэлтээр хийж хогны овошийг байранд нь тавих ганцхан арга байгаа гэдгийг ойлгов. Тэгээд үсрэлтийн үр дүн ямар ч байсан филийн анхаарлыг маш сайн сарнуул чадсан болохоор боб түүний араас гарч ирэн хуучин хамтрагчаан гүүрнээс аваад шидчих гээд Өөрийн дараа манай хоёр эвлэрч би бинаас уучлалгүйгээр төг офлаш диск харьс төгөө төгсөлтийн үдшилэг рүү гэн явцгаав. Тэд хоёр залам маань стэк тергнээс боод Кэлүний ихнээртэ бообыг танилцуулаад энгийн амьдралын үнцэнийг ойлгоогүй дэн уучлалгүй байна. За ингэ нөгөө үд чин үдшилэг рүү орцгоо төгсөлтийн хөнг уулзалтаж байтал нэг хүүхэн тайзан дээр гарч ирснээр за одоо энэ үд чин хан хүүг шалгаруулах торгомж ирсэн байна гэж хэлдэг. Өөрийнхөө сосол боб генед гэсэн нэг үүрхэж би эндээс ер нь явла гэж хэлдэгч Тэд цан зал руу түүний зоксож анда байж хин гитгийг нь харчаад явуулдаа гэж хэлдэг. Тэр үчи хаахугаар бооп тодор. Тэр өөртөө жаахан итгэл муутай тайз руу алхаж одол трайвер урдаас нь гарч ирээд оо манай нүцгэн хаахуу гэдл хуучин шигэ түүний доош нь хий дормслок гэдэл бооп түүний нэг цохил доро нам цохиж юмаадаг. Тайз энэ гараад бооп ингэж хэлдэг. 20 жилийн өмнө яг энэ өдөр би энд ав ганцаараа өрөвдөлтөй амтэн зоксож байсан. Харин одоо бол бүх зүйл өөрчлөгдсөн байна. Надад миний хамгийн сайн нөхөр Келвэн байна. Тэр намайг өөрийнхөө рүү байхдаа хязээч битгий ичж бай гэж зааж өгсөн. Би энэ зөвлөгөөнд нь үнөхээр их баярлж яваад гээд хамг хувцас, талтайд дэшэ шиччихдэг. Нийтэддэн сарын дараа боб найз дээр ирсэн байна. Меги жирэмсэн болж Келвэн харна өнөөдрөөс эхлээж тагнуулын туугазарт ажилд орж байгаа юмсан ч. Боб эн чинь миний хүн мөн үү? Мөн найл хүлээгээр тийм ээ. Тэгэх ингээд л энэ сайхан кино маань дуусч байна. Бичлэг таалагдсан бол лайк дарс, subscribe хийгээрэй. Тэгээд бас Bob Kellen хоёр шиг сайн найзууд тол комеди хийсг тэдний ха талаар дуртай зүйлээ биччихвола шүү гэж хэлмээрэй. За ингээд дараалцлаа. Төр баяр таа.